Улсын их хурлын дарга ирэх мөчөөдөө Монгол Улсын засгийн газраас 2021 оны 11-р сарын 29-ний өдөр Улсын их хурл дүрмийн мэдүүлсэн газрын тосны бүтээгдэхүүний тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хилцэх асуудлыг Улсын их хурлын 2022 оны 7-р сарын 6-ны өдөр нэгдсэн уралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэж төрийг анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын орон шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын орон 2022 оны 10-р сарын 5-ны өдөр уралдаанаар газрын тосны бүтээгдэхүүний тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гаргамтан та бүхэн танилцуулж байна. Байнгын орооны хурлаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуулийн төслийн 1-р зүйлтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд улсын хурлын гишүүн Цэрэн Бонцог хуулийн төслийн 2-р зүйлийг хагассан зарчмын зөрүүтэй санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Газрын төсний бүтээгдэхүүн тухай хууль нэмэлт оруулах тухай хууль төслийн талаарх зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг байнгын орооны санал дүгнэлтийн хамт та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ газрын төсний бүтээгдэхүүн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг хэлэлцсэн шийдвэрлэж өгөхийг хүсэж өгөхийг та бүхнээс хүсэн анхаарал тавьсанд баярлалаа.